Байгаль орчин аялал жуулчлалын сайд Саран гэрэл өнөөдөр нэгдсэн үндэсний байгууллагын хөгжлийн хөтөлбөрийн суурин төлөөлөгч болон Германы олон улсын хамтын ажиллагааны нийгэмлэгийн суурин төлөөлөгчийг хүлээн авч уулзлаа. Байгаль орчныг хамгаалахад хамтран хэрэгжүүлж байгаа төсөл хөтөлбөр үр дүнтэй байгааг онцоллоо. Мөн агаарын бохирдол бууруулах болон хөрсний бохирдлын эсрэг баримтлаж байгаа бодлогын талаар санал солилцсон байна. Нэгдсэн үндэсний байгууллагын хөгжлийн хөтөлбөрийн Монгол дахь суурин төлөөлөгч Илэн Конкевчик байгаль орчин аялал жуулчлалын сайд Саран гэрэл хүлээн авч уулзлаа. Уулзалтаар Монгол орны байгаль орчны салбарт нэгт хамтран ажилладаг олон төсөл хөтөлбөрүүдийг хэрэгжүүлж ирсэнд талархаж, цаашид төсөл хөтөлбөрүүдийн олон дамжилт үр дүнг тогтвортой байлгахын чухалхыг дурдж байсан юм. Мөн тогтвортой хөгжлийн зорилтуудын байгаль орчинтай хамааралтай зорилтуудыг хэрэгжүүлэхэд санхүүгийн механизмыг хэрхэн бэхжүүлэх, ой ус, уур амьсгал, биологийн олон янз байдал, агаарын бохирдол, хөрсний бохирдлын чиглэлээр баримтлаж байгаа бодлогын талаар танилцууллаа. Үүнээс гадна олон нийтийн мэдээллээр хангах, дадал хэвшлийг өөрчлөх нөлөөллийг нэмэгдүүлэхээр ажиллаж байгаа талаар ярилцсан юм. Мөн өнөөдөр байгаль орчин аялал жуулчлалын сайд Саран гэрэл холбооны бүгд найрамдах Герман улсын элчин сайдын яамны хөгжлийн хамтын ажиллагааны дараа ноён Шнейдрийг хүлээн авч уулзсан юм. Уулзалтаар хоёр орны байгаль орчны хамтын ажиллагаа, ой, биологийн олон янз байдал, тусгай хамгаалалт, уур амьсгалын өөрчлөлтийн чиглэлээр олон жил амжилттай ажиллаж ирсэн онцлж байсан юм. Цаашид тусгай хамгаалалттай нутгийн менежментийг сайжруулахад анхаарч, ажиллахаас гадна нүхэн сэргээл, хог хаягдал, ой хамгааллын асуудлаар санал солилцлоо.